Арим төрхийн хүмүүстэй амны үйл зочны ярилцлагыг хэлж байна. Энэ удаагийн зочноор бид хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайд Эрдэнэтэй уулзч ярилцж байна. Тэгэхээр та улсын хурлаар хамгийн сүүлд энэ тойрог хуваах асуудал дээр нэлээд ширүүхэн маргаан өрнөд оройн цагаар арийг хийж одоо батллаа л да. Тэгэхээр тэр үед та байсан үйлгүй байлаа. Тэгээд сураг сонсгох таныг гадагшаага явсан гэж сонссон. Тэгэхээр яг энэ одоо тойргийн мандат хуваах асуудал дээр эзгүй байж таарсан та зүгээр ер нь энэ их хурлын шийдвэрт ер нь ямар бодолтой байна? Тэгэхээр их хурлын шийдвэрийг сайн муу, сайхан муухай гэхээс илүү олонхороо шийддэг шүү дээ нөлөө асуудлыг. Тэгээд тэр нэгэнт олонхороо шийдсэн асуудлыг шийдвэрлэхэд гарцсан бол тэрийг нэг шүүмжлээд явах бол нэг тийм чухал асуудал биш л дээ. Байнгын парламентоос оронд бол одоо гарч байгаа шийдвэрийг эргэж нэгтэлж болдог, харж болдог, зас залуулж болдог. Энэгээрээ давуу талтай. Тэгэхээр сонгуулийн хуулийг сонгуул болохоос ердөө 2 сарын өмнө өөрчлөлт тогтолцоог нь нэлээд эсрэгээр өөрчилж лөө. Тэгээ энэ нь бол олон нийтийн зүгээс бас шүүмжлэл дагуулж байна л та. Юу гэхээр одоо холимог тогтолцоогоор явуулна гэсэн одоо ийм тохиролцоогоо эргээд буцаад хоёр том намын хуульдаанаар 76 жижиг мажоритарыг ингээд гинтхэн одоо сонгогчдг нь ямар учиртай юм бэ гэж шүүмжлээд байна. Та энэ дээр юу гэж бодож байна? Би олон нийтийн хандлагыг бас жоохон гайхаад байна тийм ингээд шинэ үндсүүлийн цэцтэр асуудал яригдаж ах үед бол олон нийт бол одоо жижиг мажоритарыг бол дэмжижсэн шүү. Тэр нь бүх социологийн судалгаанууд тийм ээ хандлагууд бүгд шууд үндсүүлээр олгогдсон хүнээ шууд сонгодог тогтолцоор явъя гэл бараг 50-60% нь тийм санал өгвөл тийм хандлага илэрхийлжсэн. Тэгээд үндсүүлийн цэцч гэсэн шийдвэр гаргахтаа олон нийтийн хандлагыг дагтсан болов гэж боддгийн. Тэгээд нэгэнт үндсэн хууль цэцэрээ одоо шийдвэрээ гаргаад ирлээ. Үндсэн цэцийн шийдвэрийг их хурл одоо авахгүй гэж болно л да. Нэг удаа буцааж болно. Гэтэл сонгуульд өгсөн цаг үед тэр шийдвэрийг авахгүй гэд буцаалаа гэхэд үндсэн цэц бол дараагийн их судлаар бол төтөдөг шийдэх нь ойлгомжтой тийм ээ. Тэр хооронд хийдэмэл цаг л алдах байхгүй юу тийм. Тэгэхээр сайда 4 жилийн өмнө бол цэц яг энэ асуудал дээр одоо энэ жагсаалт бол үндсэн хууль зөрчөөгүй гэсэн юм агуулгатай дүгнэлт гаргачихад одоо 4 жилийн дараа яг сонгол болохоос одоо тулгаж байгаад ийм шийдвэр гаргаж байгаа нь магадгүй том намуудын захиалгаар цэц ийм шийдвэр гаргаад намууд нь дагаж биелүүлсэн юм шиг ийм одоо жүжиг тоглолоо гэж хардаад байгаамаа. Яг цэцээс яг энэ асуудлыг та өөрөө л асуух хэрэгтэй шүү дээ. Та яагаад ийм шийдвэр гаргачихаа те? Арт хий нэгэн захиалга өгсөн үгүй гэдэг нь өөрөөсөө асуухгүй. Өнөөдөр үндсүүлийн цэц бол аль нэг нам улс төрийн байгууллагын захиалгаар ч юм уу хий нэгний шалтаар шийдвэр гаргадаг байгууллага биш шүү дээ. Дээр нь бол хөх тэнгэрээс өөр юм байхгүй л ийм л одоо том байгууллага шүү дээ. Тэгээд ийм байгууллага маань аль нэг улс төрийн одоо намын одоо намуудын ч хий нэг эрх мэдэлтний одоо шаханд орж ивэл тэгэл одоо Монголд өөр одоо юм төлийн үнэн гэдэг та тогтоох байгууллага байхгүй л гэж харж байна. Та хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайдаар ажиллаад одоо 4 жилийн бүрэлхий хугацаа дуусж байна. Тэгэхээр энэ хугацаанд бас нийгмийн хамгааллын салбарт нэлээд олон чухал хуйлууд батлагдлаа. Гэхдээ олон нийтийн зүгээс эргэлзээ төрүүлсэн зарим нэг одоо мэдээллүүд гараад байгаа л да. Энэ дээр бас танаас тайлбар авъя гэж бодож байна. Юу гэхээр нас орсон хүмүүсийн одоо тэтгэврийг одоо зарим гэр бүлийнхэн ч гэдэг юм уу алтан шалтнууд авч ирсэн байна. Энэ дээр одоо сайд буруутай юу гүй юу гэсэн ийм одоо эргэлзээ байна л да. Тэгэхээр өнөөдөр одоо юу гэдэг салбарын сайдын хувьд бол жишээ нь манайх бол одоо бодлого тодорхойлдог юм тийм ээ. Гүйцэтгэлийг бол хариуцахгүй шүү дээ тийм. Тэгэхээр хэрэгжүүлэгч агентлаг гэдэг нь бол одоо нийгмийн нат төрхийн газар. Салбарын яам бол бодлогын яам тийм ээ. Тэгэхээр бодлого тодорхойлдог. Тэгэхээр эндээс л харагдана л да. Хин хариуцлах үл их вэ гэдэг нь. Би бол аливаа хариуцлагаас зайсхийж явдггүй л дээ. Өнөөдөр салбарын сайдын хувьд бол хэрвээ ийм үйл явдал болсон байх юм бол би хариуцлах хүлээх ёстой. Тэгэхээр өнөөдөр зөвхөн юу шийдэх гэдэг юм хэрэг ийм зүйл байхгүй учраас энд бол надад ямар нэгэн төв хариуцлага тухай ойлголт таалаг. Хуулийн байгууллагадас ягаад одоо 10-аад мянган хүний нэр дээр одоо тэтгэвэр авч ирсэн байна гэсэн мэдээлэл цацаад ирсэн юм. Ер нь тэгэд энэ асуудал нь шалгагдаад одоо үндслээр нотлохоогүй гэдэг нь нотлогдоо тийм ээ. Бүх шатны одоо хяналт ажиллагаа хийж болдог бүхий л байгууллагыг нэг шалгасан. Ийм юм байхгүй гэдэг нь нотлогдсон тийм ээ. Ерөөсө хамгийн сүүлд нэг одоо юу гэдгийг нэг 20-р тун талбагдах зөрчлийн шинжтэй тийм ээ нэг 40 сая төгрөний зөрчил шүүх хуулийн байгуулгаар шалгагдаад явж байгаа.
Тэгээд ингээд 10 жилийн хугацаанд ингээд нийт ингээд аваад үзэхэд бол нэг 100 одоо 40 гаруй хүн толботой асуудал гарсан байдیں۔ Жилдээ нэг 10 хэдэн хүн тийм ээ. Тийм. Тэгэхээр жилд одоо 10 хэдэн мянган хүн насорж байгаа шүү дээ тийм. 10 хэдэн мянган насорж байгаа хүн дотор нэг 10 хэдэн одоо зөрчил бол байх шүү дээ. Нөгөө зөв магадлаар аваад үзэх юм байх. Зөрчин шүү дээ тийм. А тэгээд тэр нь санаатай юу санамсаргүй юу гэдээ аваад үзэхэр санамсаргүй нь бараг 90% байгаа тийм ээ. Нэг үгээр ар гэр нь одоо насорсон хүний хасалт хийлгээгүй ч байдаг юм уу? Эсвэл тухайн одоо тэтгэр авагч нь өөрөө өөр дүүрэг аймаг руу шилжээд шилж төлөвлөгөө нь хийлгээгүй байж байгаа насорсон ч байдаг юм уу? Янз бүрийн шалтгаанаар тэтгэр нь зогсоогддог байсан үйл бол байгаа. Тэгэхээр одоо энэ одоо санамсаргүй байдлаар одоо тэтгэврийг нь одоо өгөөдсэн энэ асуудал одоо шалгагдчихын гэж байна шүү дээ. Тэгэхэд эргээд одоо юу гэдгийг одоо энэ чинь төсвөөс гарч байгаа учраас энэ тодорхой хэмжээгээр төсөвт хохирол учруулж байгаа шүү дээ. Энэ мөнгийг зүгээр тухайн ар гэрийнхэн дараа нь гэдгийг олон шалтгаанаар эргээд төлүүлэх асуудал үүсэхгүй яах вэ? Ямар нэгэн одоогор бол нийгмийн даттай санд учирсан хохирол байхгүй. Тий, би түрүү хэлсэн шүү дээ. Тодорхой мөнгөн одоо асуудал үүссэн. Тэр нь бол шүүхэр шидэгдээ явж байгаа. 20 дүнд албагдах нь 40 гаруй сэдвэр нь л асуудал байгаа улсын хэмжээнд. А тэрнээс биш яг одоо тэр хүмүүсийн тэр цагдаагийн байгууллагаас зарласан одоо тэр 10 хэдэн мянган одоо нас орогч асуудал тийм байхгүй. А энэ бол би зүгээр одоо юу гэж ойлгож байгаа хөөр хаанаас ямар мэдээлэл их суулчаар энэ одоо асуудлыг гаргаж тэгээд ямар ч нэгтлээгүй шалгаагүй асуудлыг одоо нийгэмд цацаж тэ сенсац болгож ингэж гаргаж ирснийг би одоо бол мэдэхгүй байх зөв тодорхой ойлгохгүй байна тий. Тэгээ нийгэмд одоо юу гэдэг нь баах сенсацтай асуудлыг дийлгэ цацдаг. А тэр нь эргээд нотлогдохгүй болохоор араас нь баахан сунжирсан урт тутаан хугацааны шүүлт одоо мөрдөлт явуулдаг. Тэгээ тэр нь бүтэхгүй болохоор өөл өөр асуудлаар тэр хүнийг одоо буруутгах гэж оролддог ч гэдэм юм. Зарим нь бод өөр асуудлаар ах буунд том сенсац үүсгэж хүнийг шалгаж эхэлчихэл сүулт шал өөр одоо зүйлээр тэр хүнийг буруутгаа ялцсан тохиолдол нэг шудаал байгаа шүү дээ. Тодорхой жишээ өрмтарч ярьж болно. Тэгэхээр та цагдаагийн байгууллагыг одоо бас юу гэдгийг үндэслэлгүй худлаа мэдээл цацчаад дараа нь тэрийгэ үнэн болгох гээд ингээд бас дарамт үзүүлдэг мөрдөн байцаадаг гэж боллоо. Тэгэхээр тань ийм явдал тохиолдсон. Тийм үйлдэл зөндөө бий. Танд бас тохиолдсон. Надад тохиолдчихсон. Тийм үйлдэл зөндөө бий. Тэгэхээр би чинь 2008 онд одоо намайг мөн л одоо нэг нийгмийн даттай сангийн хөрөнгийг завшсан ашигласан гэдэг үндэслэлээр баахан эрүү үсгэлж жил гарууд мөрдөн шалгаал тийм. Тэгээ сүйд нь чинь хаа хамаагүй асуудлаар надад анх албан тушаалын эргээр эрүү үсгийн шалгаж явжснаа сүйдээ цагдаагийн байгууллага руу шилжүүлээ. Тэгээ цагдаагийн байгууллага 153 гэсэн зүйл ингээр хувьд надад ямар ч гэмт хэрэг үлдээгүй байхад үлдсэн гэд. Би тухайд сонгогдсон их хурлын гишүүн төрүүлэхээр хамалцсан байсан. Өмнөх парламентын үед үү? Тий, өмнөх парламент 2008 оны яриад байж шүү дээ тий. Тэгэл надад одоо тэр үед чинь 6 жилийн ял оноогоо л тэгэл намайг чинь ганц төгтөй авч 3 сар хоройл тий. Тэгэл 3 сарын дараа дав залтгчны шүүхээр миний хэрэг хэрэгсэхгүй болчихсон шүү дээ. Тэглээгээд надаас хинч уучлалт гуйгаагүй. А би ч гэсэн нэх гомдол санд гаргаад гүгэсгүүд болоогүй. А зүгээр тэр жил тойрон одоо тэр их хурлд орч чадаагүй тийм ээ. Тангаруу гэж чадаагүй байсан хугацааныхаа одо юг л би сонгол ерг хоноос нэг хэмжлээд сонгол ерг хоноос нэг 29 сая төгрөг авсан баха. Тэр хугацааны одоо цалин авах хэрэгтэй байсан тэ орлого гэж үзэж. Аа их хурлын гишүүнийхээ цалин нөхөж авсан гэж болох. Нэрэ та чинь цагдаасан дараа их хурлд орж ирсэн шүү дээ. Тэгээ би тэр 29 сая төгрөгөөрөө би одоо өөрийнхөө Баянгол дүүргийн нэг одоо амьдралтаа иргэдэд гурил бодо авчихсан. Тэ. Тэгэхээр цагдаагийн байгууллага танд одоо үндэслэлгүй асуудлаар эрүү үсгээд одоо нэг хэсэг хугацаанд цагдан хорсон гэж байна шүү дээ. Тэгэхээр энэ нь ямар нэгэн улс төрийн шалтгаан та юу гэж үзэж байна? Улс төрийн шалтгаан байсан. Эхлээд өөрөөр хэлбэл таны их хурлд орж ирэхгүй гэсэн шиг. Эхлээд цагдаагийн байгууллагаас шалгасан, дараа нь альтаа тэмцэх газраас шалгасан, дахиад цагдаагийн газарт шилжсэн гэдэг ингээд процесс бол одоо ингээд юу гэдэг хуулийн байгууллагад хооронд шидэгдээл ингээд явдаг. Ийм гашууд өөх биш шүү дээ. Тэгэхээр энэ бол зөвхөн надад тохиолж байгаа ч юм биш. Маш олон хүн дээр энэ асуудал бол яригдчихсэн тийм ээ гашуун түүх. Тэгэхээр би өөрөө бас яг ийм одоо хэлбэлдүүлт гэх юм уу, ийм одоо хууль бас үйлдэлийн золиос олж авсан хүний хувьд бол би өнөөдөр
энэ бүх үйл явдлуудыг бас одоо биеэр үзсэний нэг л дээ. Тэгэхээр би одоо хин нэгнээс дам сонсоод тэр тэгдэг энэ ингэ гэж би яриаггүй шүү дээ. Шүүх цагдаагийн байгууллагын одоо хариуцлагагүй шийдвэрээс болоод хувь хүний эрх ашиг нэр төр одоо эрүүл мэнд тохирсон тохиолдолд одоо энийг төрөөс нөхөн төлөвлөх асуудал юм хэр зэрэг хангалттай байна гэж үзэж байна. Би бол хангалтгүй л гэж харж байгаа шүү дээ. Их хурлын гишүүн хүнийг хохироочоод тэгээ надад л ихэ тухайн үед ямар ч уучлалтгүй байгаагүй, надад ямар ч нөхөн төлбөр асуудал яриаггүй шүү дээ. Миний хохирлыг барагдуулах шүү дээ. Цагаатсан тань. Цагаатл байдیں۔ Би шүүхэр цагаатаад миний хэрэг чи хэрэгсгүй болсон шүү дээ. Тэ. Тэгээ хэрэгсгүй бол цагаатсан учраас би их хурлд ордын юм басна. Тэрнээс шүү. Тэ. Тэгэхээр одоо та бол одоо 6-7 жилийн өмнө хэн ярьж байна. А одоо тэгвэл таныг бас сүүлийн үед бас танд бас гүйцэтгэх ажиллагаа явуулж байна гэсэн мэдээлэл бас зарим хэвлэлээр гараад ирсэн юм уу гэдэг. Одоо бодвол хийдгэл байлгүй гэдэг. Би тэгээд л бодвол гүйцэтгэх ажил таныг гүйцэтгэх таг чагнаж байна гэсэн. Одоо надад мэдэгдэхгүй ч тэрий чинь тий. Тэг ямар ч шугамар яаж шалгах юм би тэрийг бол мэдэхгүй. А гэхдээ зүгээр шалгаж байгааг үгүй мэдэхгүй ч гэсэн зүгээр шалгаж байгааг үгүйсэх газар бас байхгүй шүү дээ. Та өөрөө эргэлзэж байгаа юм байна. Гөө мэдээч одоо тэгэл тэр янз янзын шугамар шалгадаг юмдаг юм байдаг л байлгүй одоо л би тэгж л бодчих шүү дээ юм бол тээ. Зүгээр цагдаагийн байгууллага саныг одоо ямар нэгэн асуудлаар одоо дуудаж уулзах юм тохиолдол байсан одоо сүүлийн үед. Гэхдээ тэг шаардлагатайг бол дуудаад уулзсан үст тээ. Тэр бол тэдний хувьд бол нээлттэй шүү дээ. А би ч гэсэн нэгт дуудаад одоо юу гэдэг ямар нэгэн мэдүүлэг тайлбар аавныг бол би очиход их үүрэгтэй. Үүргээ биелүүлнэ. Надад тэр нэг цааргалаад ан сэргээд ах юм байхгүй. Хоёрдугаар тэгвэл надад хийсэн хэрэг байхгүй тийм ээ. Тэгэхээр зөв над өнөөдөр тийм одоо асуудал үүсэх үндс шалтгаан байхгүй л гэж харж байгаа. Тэгэхээр сүүлийн үед бас хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд олгох хүүхдийн мөнгөөр одоо шонхор таврыг барьцсан гэсэн одоо ийм нийтлэл гараад энэ нийтлэлийг одоо талигаач сэтгүүлж болормоо бичээд тун удалгүй одоо бас харамсалтайгаар нас барсныг бас тантай холбож хардаад байгаа л да хэвлэх чардж байгаа олон нийт ч одоо эргэлцэж байгаа энэ дэр та юу ямар тайлбар хэлэх вэ? Гэхдээ надтай холбож хардах ямар үндсэл байгаа юм те. Яг нь таны эсрэг нийтлэг бичснээга төлөө энэ хүн магадгүй амиа алдсан биш байгаа гэсэн юм хардлага. Тэгэхээр би одоо юу гэсүү энэ дэр одоо миний эсрэг юм бичсэн хүнийг би одоо амиасны хөнөөгөө дахаар хүн байгаа юм уу те. Би тэгж л харагдаж байгаа юм уу жишээ нь. Үгүй л байхгүй. Би тийм хүн биш. Надад хүн үжил байхгүй. Тэгээд хоёрдугаар тэгвэл намайг тэр нүбд нөгөө нэгдсэн үндэсний байгууллагын тусгаарч болгонд оролцож байгаа хооронд л энд тэр хүний тэр асуудал болсон юм байна лээ. Би тань зүгээр юм. Би байгаагүй. Тэгээд ер нь зүгээр би бол тэр хүнийг бол таних ч үү, мэдэх ч үү. Ер нь тэгээд надыг маш олон хүн бичдэг шүү дээ. Янз бүрээр гүтгээл, дайраал бичээл. Тэр болгонтой би хэрэлдээл, тэр болгонтой одоо янз бүрийн сонзон санаач гэдэг юм би тэгж явдаг. Над тийм цан суртахуун бол байхгүй. Ерөн зүгээр одоо юу гэдэг нэг хаа хамаагүй юм их царч одоо надад наах гэж оролдохгүй хэрэггүй шүү дээ. Мөрөөрөө л явж байгаа нэг одоо жирийнлэг Монгол улсын иргэн шүү дээ би тий. Та тэгэхээр одоо таныг одоо энэ бас хүний амьнастай холбоотой хэрэгт ингээд хардаад тахад та яагаад ямар нэг нэцэл тайлбар өгөхгүй яваад байгаа. Үгүй яах вэ? Би асууж байгаа болохоос шүү та ер нь амин нэг тайлбар өгөхгүй биш үү? Үгүй ямар шаардлагатай юм зарим нэг ганц нэг сайт дээр юм гарсан л байх лээ л дээ тий. Тэгээ би тэр болгонд л одоо би над тамаагүй ч гэдэм үү одоо тэг гүүгээд их шаардлага надад алга ба шүү. Тэгээд одоо юу гэдгийг тэр тухайн үйлдэл юм ин сонсохноо ч гэсэн одоо юу гэдгийг тэр асуудал нь ойлгомжтой л юм шиг байл шүү. Тэгээд заавал тэрийг хин нэг нь тоох гэж оролдох ямар хэрэг ба. Эсвэл одоо батулга гişүн магадгүй эсвэл эрдэнэ магадгүй гэсэн ийм байдлаар хүн хүн дэвч ямиг аль нэг ямиг наах гэж оролдох хэрэггүй шүү дээ. Ялангуяа тэ хүний одоо хамгийн эмзэг тийм одоо юу гэдэг хүний одоо амь настай холбоотой, хүний одоо амьдралтай холбоотой асуудлыг тэгэл хүн ер нь монголчууд ч бас нэг дээдэлдэг ёс заншилтай арт юм шүү дээ. Одоо нас орсон хүний хичнээн буруутай ч байсан, хичнээн сайн хүн байна уу, муу хүн байна уу хамаагүй. Нас орсон хүнийг бол хүнддэг, хүндэлдэг тийм ээ, буруутай бол бурууг нь уучладаг. А сайн байсан бол сайн нь алдаршуулдаг. Иймд ёс заншилтай арт юм шүү дээ. Тэгэл хин нэгний үхлээр одоо ус төр болохгүй, хин нэгний үхлээр ашиг хонжоохгүй тийм ээ. А хин нэгний үхлээр буруутах гал ингээл явах бол энэ бол нэг тийм Монгол ёс заншилт бол нэг тийм зүйтэй асуудал биш ээ. Тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо хүүхдэд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд өх мөнгөөр одоо зөвхөн шанхур таврыг та барьцсан юм уу?
энэ хөгжлийн шилдэг хөгжлийн хөгжлийн үндэсний хөгжлийн төвийг барьхаар зург төсөв хийгдсэн. За энэ зург төсөв энэ одоо төслийг бол ах санаачилж энэ араас хөөцөлдөж байж энэ одоо төслийг бол бүтээсэн. Тэгээ одоо энэ ажил маань эхэлж байгаа. За манай төсөв дээр 2.5 тэрбум төгрөг миний багстаар суулсан. А тэрүүгээр бол тэр хөгжлийн шилдэг хүүхдүүд хөгжлийн үндэсний төвийн тэр дэд үтцийг хийх нэг дулаан цэвэр бохрын юм. А юу нь болохоор яг тэр барилга нь болохоор хятадын засгийн газрын тэр 60 орчим тэрбум төгрөгийн хөрөнгөөр хийгдэх байхгүй юу? Хаан байх юм бол? А Баянгол дөрийн 20 дугаар хаан дээр. Энд ямар ч манай Монгол Улсын засгийн газар манай яамд ямар ч оролцоо байхгүй. А бүх тендер хятад зарлагдаад хятадын компани сонгогчлуулалтаар гарч ирээд а ирж гүйцэтгэлийн хятадын компани барих юм. Бүх санхүүжилт юм нь хятадын засгийн газар гаргаж байгаа байхгүй. Ягаад Монголын хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн асуудал хятадын гоо бид нар буцалтгүй тусламжаар энэ одоо хөгжлийн төвийг барих саналыг хятадын засгийн газар тавиад зог төсөв бүх юмаа өгөөд а энийг бидний тавьсан саналыг хятадын засгийн газар дэмжиэд энэ хөрөнгө гаргаж байгаа байхгүй. А гэхдээ тэднийх бүх тендер сонгогчлуулалт одоо гүйцэтгэлийг өөрсдөө хийхээр бүх одоо тэр зохицуултаа бол хийсэн. Аа тэгээд манай талаас бол зөвхөн дэд үтцэл хийнэ. Одоо дулаан цэвэр бохиролох, бохироо шугамыг холбоход бэлэн болгоно. Газар асуудлаа шийднэ. Босод бүх асуудлыг хятадын засгийн газар хийхээр ингэж орсон. Тэгээд одоо болтын ажил чи эхлэв. Одоо дэд үтцэн ажил нь явагдаж байна. Одоо хятадын засгийн газараас нэгч төр орж ирээгүй л байгаа асуудал шүү дээ тий. Тэгээд ийм юмыг одоо шинэ намаг аваад барилга барьцсан ч гэдэг юм уу. Ийм байдлаар бол над руу ингэж хардж надыг од янз бүрийн одоо гүтгэх хэрэггүй л дээ. Шонхор тавр гэхээр ямар их үсрээр барьсан болж байна? Гэтэл тухайн компани өөрөө өрөнгөөр л барьсан л дээ. Тухайн компани гэхээр таны одоо оролцоотой компани. Би бол ямар ч оролцоотой над компани байхгүй. За. Тий. Тэгэхээр шонхор тавр та ямар нэгэн холбоо байхгүй гэж байна? Тий, манай гэр бүлийнхний эрхэлдэг компани байгаа. Тий. За. Тэгээд одоо чинь 89 зай, 89 оны эсвэл 90 оны ихээр байгуулагдсан компани. Тэгээд одоо 26 жил үйл ажиллагаа явуулж байгаа. Имэл компани, гэр бүлийн компани. Ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулж байна? Уу яг нэг жижигхэн барилгын компанитай. А тэгээд нэг сургууль, одоо амралт цойлол гэдэг дандаа нийгмийн чиглэлийн имэл үйл ажиллагаа явуулдаг компани. Ямар нэгэн уул уурхаачд тийм эрх дарс үйлдвэрлэдэг тийм бол байхгүй. Тэгэхээр та сай дээр ажилласан 4 жилийн хугацаанд одоо энэ гэр бүлийнхээ компанид ямар нэгэн байдлаар тендер юм уу эсвэл хямдхан одоо өртөгтэй зээлч юм уу аваад өгсөн тал байгаа юу? Ямар ч тийм зүйл байхгүй. Тэгэхээр өнөөдөр юу гэдгийг бид тендер мендер хөдөлтөд яваад идэг ч юм биш. Жишээлбэл танай ям дээр янз бүрийн одоо нийгмийн хамгааллын чиглэлээр барилга барих янз бүрийн тендерүүд орж ирж байгаа. Тэгэхээр та энийг бас юмний ээж мэдгүй бас гэр бүлийнхээ компани дэмжиж гэсэн бодол байдаг биз дээ. Ямар ч тийм асуудал байхгүй. Тэгээд одоо юу гэдгийг угаасаар тендер чинь нээлттэй ил тодл явж байгаа шүү дээ. Тэгээд ийм ямиг одоо авч тэр гэр бүлийнхаа компаничууд юм эсвэл тэр гэр бүлийнхаа ахтаамууд саданд өгөөд явж байгаа. Одоо тийм бас ясартхан байхгүй. Өнөөдөр үзээд өгье нэг шиг тендерч авсан тийм одоо юу тохиолдол байхгүй. Аа тендер авалт тавас ашиг сонирхлын зөрчлийн үйл зөрчсөн хэрэг болно тийм үү? Гэхдээ юм юм бол гарна шүү дээ. Тэгээд нэг хоёр дахь тгүүл нөгөө түүгээр яваагаа яг өгөр дуудлаа гэдэг шиг. Ян занзын юм тэгэж дийлсүүл юмд орчих хэрэг байхгүй шүү дээ. Угаасаа л нөгөө юу гэдэг намайг одоо анаалтай шүмжлэх гээл намайг ямар нэгэн байдлаар буруутгах гал байж байгаа очноо л одоо ус төрийн хүчин бүлгэлүүд хүмүүс байж шүү дээ. Тэрийг харсаар мэдсээр байж би тийм тэнэг үйл хийж болохгүй шүү дээ. Тэ? Таныг анзаараад байхад та өөр намын ялангуяа сөрөг хүчний одоо гişүүдээс бас дайсханхаас гадна бас нам дотроос ч бас тантай түнжи хаграад байгаа хүмүүс мэрсээр харагдаад байх юм. Тэгэхээр энэ юу толботой вэ? Миний л одоо зан характертай холбоотой юм билгүй. Би нэг хин нэгэн тэгж ая тал засч чаддаг. Хин нэгнийг дагаж одоо юу гэдгийг талбан доор нь амьдрч явж чаддаг тийм ээ. А мууч вэ санч би өөрөөр л байхыг боддог. Тэгэхээр та магадгүй сайд байх хугацаанд намынхаа найз нөхдийн хүсэлтийг биелүүлэх үгээс болоод ийм зөрчил үүсвэ гэж харж байна. Үгүй ээ гэх юм бол байхгүй. Би бол өнөөдөр зөвхөн арилхаар олонтой байхыг хүсдэг. Нэг ч хүний одоо хүсэлтийг биелүүлчихсэн нэг хүн ч гэсэн тос олчихсан гэж
бодож авдаг юм доо. Тэгээд хүний өөр ингээд ах юм байхгүй. Ер нь одоо өрсөлдөгч нам байна уу, мараа нам байна уу, тэр дорж байна уу, дондог байна уу, ерөөс над хамаагүй. А ямар нэгэн асуудал байх юм бол бид тухайн хүнд ашигтай гараад болохоор одоо шийдэд өхийсэн, туслаад өхийсэн гэж боддог. А тэглээгээ би тэнд ямар нэгэн илүү ашиг хонж хараад ч юм уу. Тэгээд яваад ах сонор хол байдгүй. Тэр сайд нарт ялангуяа одоо томоохон мөнгийг хариуцсан ийм яаманд очисон сайд нарт нэг ижлэхэн зовлон байгаад байгаа шүү байгаа. Юу гэхээр найз төгөөд хамаатан садан ах дүү нар нь ямар нэгэн асуудлаар одоо энд туслаад өгөөч гэл одоо гуйлд хүсэлт маш их ирдэг. Тэгээд тэрэнд нь туслахгүй байж болдгоо тусалж болдгоо гэдэг ийм дунд нь одоо хэцүү байдалд ороод иддэг юм шиг. Танд бас тийм байдал үүсэж байна. Би ер нь зүгээр аливаа мөнгө төрөхтэй холбоотой ч юм уу ямар нэгэн тийм асуудал төрөл шулуухан л хэлчихдэг тий. Надад бол одоо тийм боломж алгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол сайд гэдэг бол ямар нэгэн төлбөрийн даалгавар дээр юм ямар нэгэн хөрөнгө захиран зарцуулах одоо баримтан дээр гарч сурдаг шүү дээ. Тэр чинь тэр одоо доор төрийн нарийн бичгийн дарга гэж байж байна. Санхүүгийн асуудал эрхэлсэн газар байж байна тий. Мэргэжилтэн санхүүгийн одоо эрхэлсэн одоо тэр газрын дарга байж байна гэд бүхэл бүтэн аппарат ажиллаж байгаа шүү дээ тий. Хууль бус аливаа юм гэдгийг ил тод дэвгүүдийн тийм ээ өөрийнхөө тал чинь маш ихтэй байдлаар шийдэд явах тийм боломж бас сайд нарт байхгүй тий. Тэгээ тэр бол одоо нэг хүмүүсийн хардж байгаа шиг тийм байхгүй шүү дээ ер нь бол. Тэгээд нэг тийм мөнгөтэй авдар дээр суучхаал дуртай үед гараа ээж атгаж гараа цацаад суугаад байдаг тийм мөнгөч байхгүй. Өнөөдөр аль ч юм ялгаа байхгүй усын төсөвдөр батлагдсан дээр төсвийн хуваарлтын дагуу тэр хуулийн дагуу гэсэн үг шүү дээ. Тэгээд сангийн яамд одоо тэр төсвийнхаа зарцуулт юм гаргаж өгнө. Сангийн яам тэрийг хянаад зөвшөөрөх юм одоо төрийн саналуугаа зөвшөөрөл болгоно. Төрийн сан тэрийг дахиад хянана. Хэрвээ төсвийн хуульд нийцэж яах үүсэх юм бол тэр мөнгийг одоо тухайн яамны дансаар шилжүүлж өгдөг. Ийм шаттар дараасан маш олон хяналт шалгалт дамжиж ээж л одоо тэр мөнгө төрч гарч ирж штэ тий. Тэгэхээр тийм юм дунд одоо жишээ нь тэр болгон одоо юу гэдэг энэ миний таньдаг хүн энэ миний одоо юу гэдэг найз ч гэдэг махтууч гэдэг ингээд хүн болгон аятал засаад мөнгө одоо хөрөнгө цацаад байх боломж л байхгүй штэ ер нь бол. Тэгтээ таныг одоо бас Баянгол дүүргийн засаг дарга байхдаа энэ одоо Баянгол дүүргийг одоо иргэдийн хурлын төлөөлөгчдийг бол өөрийнхөө ахトゥ хамаатан садан гар дүүргэсэн гэ. Бас нийгмийн даатгалын газрын дарга байхдаа бас намынхаа найз нөхдөөр дүүргэсэн гэдэг нэг иймэрхүү хардлага яриа гараад идэг штэ. Гэхдээ одоо Монгол төнөөдөр ингээл зовлонтой шүү дээ. Ингээл шинэ одоо аль нэгэн нам одоо засаг эрх авлаа гэхэд тухайн нам өөрийнхөө л одоо бас өчнүүдээр төрийн байгууллагуудыг хөвчүүлдэг үсттэй. Байршуулдаг үсттэй тийм. А өнөөдөр жишээ нь одоо юу гэдэг Баянгол дүүрэг дээр ингээл Баянгол дүүргийг л одоо Эрдэнэ ах дүүгээр дүүргэсэн гэл. Надад тийм дүүрэг дүүргээд хахтуу байхгүй. Яаж хахтуу жоохон цөөтэй тийм ээ. Ийм л хүн шүү дээ. Ер нь бол ихээ соёлоо байж байгаа ганц төмөр морхом болцсон. Одоо би ганцаараа байдаг тий. Ээжтэйгээ ингээл аав маань бас морхом болсон. Тэгэл манай аав энэ хэдэн дүүнэр байдаг үүтэрэг л өөрөө их ажилт эрхлээд явдаг. Манай ээж хэдэн дүүнэр бас л өөрөөсөө хоол аймамыг аваад явдаг. Яг одоо өнөөдөр миний ах томоотой саднаас төрд ажил эрхэлж байгаагүй л 3-4 хөл хүн байна. Тий. Тэрэн дэхтэй Баянгол дүүрэгт байгаа мó? Үгүй үгүй Баянгол дүүрэгт нэг 2 хүн л байна. 2 хүн л ажилт. Аа нэг хүрхэн Баянгол дүүрэн цэцэрэг орлогч хийдэ. За. Аа нэг дүү тэнд нэг санхүүгийн ажил хийдэ. Өөр юм байхгүй. Аа иргэдийн уралт энэ манай одоо шинэ нэг 4 хүн байгаа л да. Тэгээ энэ иргэдийн хурал гэдэг чинь нэгдүгээрт томилогддог албан тушаал биш. Сонгогддог албан тушаал тийм. Иргэд сонгодог. Иргэд сонгодог тийм үү. Тэгээс хин нэгэн одоо бие чинь одоо бие томилохгүй шүү дээ тийм. Тэр чинь Баянголчууд өөрсдөө сонгож байгаа. Аа хоёрдугаарт хөл тэнд ямар цалин мөнгө авдгүү тийм ээ. Тэнд ямар нэг эрх мэдэл албан тушаал одоо цалин мөнгө тийм байхгүй шүү дээ. Тэгэхээр танаа юу гэдэг вэ? Ахトゥ хамаатан садангаас чинь 4 хүн одоо бас иргэдийн саналыг одоо аваад их хурал иргэдийн хуралд орж ирсэн магадгүй тохиолдлын хэрэгэл гэж та хэлэх гээд байгаа юм шүү дээ. Тэг ер нь бол үгүй зү байх л ёстой. Тэгээд дэмжлэг авч чадчих байгаа бас байх л асуудал шүү дээ. Ер нь тэгээд нэг юу гэдэг нь Баянгол дүүргийн иргэдийн төлөөчдийн хуралд байгаа одоо 41 төлөөлөгч байдгийн тий. Тэрний 30 нь манай арчсан намаас. Тэрний одоо 21 нь одоо Эрдэнэтэй хамаатай хүмүүс гэж яриад байгаа. Одоо шинэ Эрдэнэгийн жолооч байсан л гэм Эрдэнэгийн одоо сургууль багшилж байсан л гэн эрдэнэтэй хамт нийгмийн даатгалд ажиллаж байсан л гэнгүй.
Та чи вант ус үүсгэж байгаа юм шүү. Дөрөв дотор. Одоо жишээ нь ийм байдлаар ярих юм бол тэгвэл өнөөдөр Монгол улс тэр чигээрээ тэгвэл вант услах шүү дээ. Тэгээд өнөөдөр хинэгнийг хамаатуулах гэж оролдох юм бол марах шицөө хүн автоос орнд сайн яриад бол бүгдээ л хамаатан болно шүү дээ. Тэ. Тэ. Тийм зүйлээр одоо бие бинийгээ одоо буруутах гэдэг юм эсвэл ямар нэгэн өө хайсан юм ярьж хэрэггүй л дээ. А би бол энийг маш сайн мэдж байгаа. Тэгээ хаанаас ч аах гарсны мэдж байгаа. Хаанаас гэхээр нөгөө намаас гэж та хэлээ. Нөгөө намаас ч байгаа. Манай нам дотор байдаг зарим нэг гомдогчдоос ч гарсан юм л асуудал шүү дээ. Ягаад та гомдоцсон? Гүй гомдох юм зөндөл гарна шүү дээ. Би бүгдийн жишээ нь одоо сонгуул төвшүүлж чадахгүй шүү дээ. Аа. Биш чатаагүй дээ хорсдог ч юм уу гомдох ч юм уу ингээл янз бүр яриа гаргаад өссөн зөндөл бий л. Дүүргээс орон нутгийн сонгуулд нэр дэвшиж чадаагүй хүмүүс гэж. Магадгүй тий. Тий. Тийм л юм байна. Танаас тэнд өө нэг суртай юм бол байхгүй. Намаа бол хамаагүй аманда орсноор дормжилж болно. Тэ юу гэж хэлнэ үү? Тэр хүмүүсийн дурын асуудал шүү дээ. А би тэгж тэдний хэлснээр би дээ тийм болоод явчихчихв үү тий. Нөгөө юу гэдэг вэ? Нэг эдсэн ирүү ухаарч идүүлсэн ботор гэдэг юм аа гэж тий. Би байдгаараа байгаад явна. А зөвхөн манай Баянгол дүүргийнхний тэгээ дормжлоогод нэг тэр 240 мянган хүн тий нэг хоёр хүний ихшээлд ороод тэгээд нэг одоо дээр энэ төр ваан хошууш яваад байдаг юм байхгүй. Нэгдүгээрт, хоёрдугаарт хөл Баянголчууд бол илүү оюунлаг, илүү сэхэтэн голдуу ийм дүүрэг шүү, тий. Энэ дүүргийн иргэдийг бол тэр дормшлоод байгаасад өөртөө Баянголчуудын хаанч хэрэггүй л хүмүүс шүү дээ гүнд бол тий. Та түрүүн тайлбар дотроо би ихэс хоёулаа тэгтээ нэгдүгээр маань бурхан болцсон гэж хэллээ. Яа одоо ганцаараа үлдэх танд бас хэцүү байна. Гэхдээ юу гэдэг мэдээж амархан байгаагүй шүү дээ. Ер нь л тийм тэгэл амьдрал чинь өөрөө баян зур дараа өнгөрсөн юм байна. Тийм. Хөвчнөр л өнгөрсөн л дээ. Маань тэгээд бид нар ч нэг анхаард өөрөө ч нэг одоо өвчин зол яриад идэгсэн тэгэл гинтл бий нуудал өнгөрсөн. Тэгэл ажил гээл амьдрал гэж явж байгаа л бүр ягтаад болоод хэвтэрд ороод ирэхээрэл эмч томч гэдээ явдаг тийм үү тэр айл эртэл тэр нь үе одоо хоцорцсон байдаг тийм үү тэрнийд маш олон хүн бол одоо шамрах болж шүү дээ тэгэхээр энэ та ер нь дүүдээ бас анхаарал тавьж чаддгүй байсан гэж одоо харамсдаггүй одоо харамсан шүү дээ мэдээж тэгэл ганц дүү байсан тэрийг аттайхан одоо ариглаад тийм үү анхаарал тавиад явж чадаагүй бас миний буруулахгүй ер нь зөөр юу гэдэг нь хэдэн насны зэрэгтэй байсан 8 насны зэрэгтэй тэгээ хол төрсөлтөө тэр. Тэгээ манай одоо ингээд монголчуудын ингээд ерөнхий байдал харж бус тус орнд бол шин ингээд хагасч ид юм уу чилд цаавал очиж шинжилгээнд ордог тийм ээ. Одоо эрүүл мэндэ үзүүлдэг. Манай монголчуудын хувьд бол тийм юм байдгүй. Урсгалаараа тийм ээ. Тэгээд зүгээр явж л ивэл тэгэл яваал байдаг. Тэгээд хизээ одоо бүр хөдлөж чадгаа байсан цагтаал эмчтэр очдог. Тэр бол айгүй буруу байхгүй юу тийм ээ. Тийм ч ухраас өнөөдөр манад энэ хавдрын өвчлөл төв янзрын одоо хүнд өвчлөлүүд маш их байна шүү дээ газар авчих шүү дээ. Ер нь зөвхөн дүүгийнхаа аймаг аврахын тулд бас тэр эмчилгээнд нь бас хангалттай одоо анхаарал тавьж та чадсан гэж боддог. Гэх богино хугацаанд өвдсөн учраас энэ ерөөсөө тэгж одоо анхаарал тавиач гэдэг юм ямар нэгэн төрлөө одоо хүч хангалт хандуулах боломж гараагүй л дээ. Эсвэл 2-3 хоногийн дотор л өвдөл гөрцсөн шүү дээ магадгүй маань тийм дээ. Тийм учраас тэгэд маш их зүгээр одоо л харамсч ил явдیں۔ Тэгэд яг юу ер нь одоо хүмүүс ч гэсэн хэлэхэд бол энэ өнгөрсөн хойно бол 1000 гамаа бариад 1000 гараас нь буюу үлдээ тэг 1000 харамсаад нэмэргүүл юм бэл хүнийг нөгөө дашлуурахсны хэлсүү гэдэг чинь нөгөө амьддаа биеийнээ харьлаач гэж. Тэг амьд байгаа дээр биенийгээ харьж биенийгээ хөндлөж явах нь л одоо хүний ёс юм да. Аав ээжтэй нь илүү хэцүүсэн бах та. Та тэгэхээр одоо бас ганц үлдсэн хүүгийнхэн хувьд бас авичгээ бас харж тэтгэх тал дээр ер нь бас хэр зэрэг цаг зарцуулж чадчихэ. Аа маань бас яг дүүгийн маань өнгөрөх үед бас биеийн жоохон таарах мэс л та. Тэгэл нэг дүүгийн маань өнгөрөл аа маань улам муц л та. Тэгээд тэрнээс хаш бас удаагүй. Тэгэхээр энэ мэдээж одоо лаапт маш том цохилт болсон байх. Аа ээж маань бол одоо надтай хамт энэ цэрүү ээж маань одоо бол эрүүл сар бол та сайн сайхан явж мэдээж би ээжийг айл болох л одоо урт наслуулах юмсан сайн сайхан байх юмсан тий эрүүл сар бол байх юмсан гэж хичээдэг өөрөөсөө шалтгаалх болгоно л ээжтэй зориулдаг
Тэгээд ганцаардах үе олон бий. Тэгээд заавал хүн зовхороо ганцаардаг хүн. Хүн бас жаргаж баярлах үед ч ганцаардаг. Тэгээд янз бүрийн баяр ёслол болон одоо ахт бол ус уч сайхан шүү дээ. Цуглаал одоо баяр жаргалаа хаалцал наргац ингээл бид нар ч нөгөө цөөхөллөө тэгэл тэр болгон бид баярлж жаргаад одоо ирээд баяр цэнгэл хаалцаад ахт үзэлтэй болохоор жоохон тэмэрхүүл бит. Гэхдээ яг хөөе сайхан найз нөхдүүд олон байна. Тэ. Дүү тань ам бүл хідүүлээ байсан. Хідүү хөтэй байсан. Та одоо хүүхдүүдийг харж чаддгүй. Хоёр хүүхдтэй. Байсан. Тэгээд хоёр хүүхд ойлоо одоо нэг нь их сургуульд өгсөн. Тэ. Тэгээд одоо ажиллаж байна. Нэг нь одоо 11 дугаар ангид багна. Чадлаараа л халамжилж явдаг юм. Тэгэл. Загнах үедээ загнана. Хайрлах үедээ хайрлана. Тэгэл айлуулах юмор дутаачих гонсон гэл ингэ. Тэгэл аавынх нь орондоо аа болол явдгий. Ер нь аав ээж хаачиг хариулсан гэж боддгоо. Нөгөө талаар бас ер нь зөвөр аавынхаа энэ үлгэр дуурайлалаар та бас одоо ч гэсэн энэ өөрийнх нь бас хийсэн бүтээсэн зүйлийг үргэлжлүүлэх юмсан гэсэн бодолтой явдгаа гэж нэг өртөнд ярьжсэн. Гэхдээ ер нь зөвөр аав ээж хаачиг хариулна гэж байх үү? Тэр бол хэн ч хариулж чадахгүй шүү дээ. Ер нь л тэр. Ер нь хин ч гэсэн үр удмын сайн сайхан яваасаа үр удмын нь одоо тасрахгүй те цаашаа улам өнөр өтгөн болоосоо л гэж хүн болго хүсдэг шттэ те. Тэр их хүслийг биелүүлж ивэл тэгэл одоо ачин хариулж байгаа гэж л ойлгох хэрэгтэй л бохгүй те. Тэ. Би бол тэгж боддгийн миний бодлолд. А тэрнээс иш одоо аав ээжигээ нэг ганц хоёр гадаад явуулаач гэдэг юм уу ганц хоёр одоо нэг унаа маш аваад ч өгөөж гэдэг байшин барилга авч өгөөд сайн сайхан юм идүүлж уулгаа те. А тэгээ тэрийг одоо ачин хариулцдаг гэж бодож байгаа бол тэр бол эндүрэлтэй бол ачин хариулж байгаасаа биш. Тийм. Ээжийг бол би өнөөдөр чадлаараа л асардаг, хайрладаг. А гэхдээ би тэрийг одоо ээжийнхээ ачиг хариулж байгаа юус боддгоо. Тэгвэл миний хүүгийн хувьд би миний хийх ёстой ажил үүрэг, тийм ээ. Хариуцлага гэж боддог тийм. Аа мана багшин дэдийн бие тэврийн дэд сургуульд төгссөн. Тэгээд яг мэргэжлийн одоо бие тамирын үнэлтэй. Тэгээ насаараа л одоо спортыг одоо хөгжүүлэх чиглэлээр л ажилласан. Яг өөрөөх нь үндсэн одоо хичээл дэс нарахтай спорт нь бол сагс мөнгө байсан. Аавын маань бол яг спортын бол мэддэг юм уу? Энэ бол тий бүгдээрээ л мэддэг. Тэгээд цэмцгэр гэж очтой. Бие их гоё авч явдаг. Одоо үнэн сайхан байсан. Ээж маань оч аршины нэгдлийн эрдэм шинжилгээ туршилтын төв гэж байсан. Тэнд одоо тэр хойдлын цехийн дарга хийжсэн. За тэгээд өөрөө одоо сахидлын үйлдвэр мүлдэр гэл ингээ дандаа энэ үйлдвэрүүдэд ажиллаж байсан. Одоо зохион бүтээгч, технологч ажил хийжсэн юм л хүн дээ. Та чинь сэргийн сургалт төгссөн. Хуульч мэрэгчлэлтэй өнгөж бий болгодог шүү дээ. Оо би хуулийн мэрэгчлэл сүулт авсан. Хуульч дараа нь хууль зүйн магистр гээд би чи 99 онд авсан. А сэргийн сургуулийн говьд бол би сэргийн сургуулийн оо команд ангид 4 жил сурсан. А яг одоо төгсөх жилээ тодорхой шалтгаанаар төгсч чадаагүй. Тэ. А тэрний дараа одоо Санка коллеж тас эдийн засгийн чиглэлээр сурч төгссөн. За ерөнхийдөө бол яг нэг 3 төрлийн мэрэгчлэл эзэмшсэн дээ. Тэгээд тэр чиглэлээр сургуулиуд төгссөн. Тэгээд хамгийн сүүлд удирдлага ихтэнд энэ нийгмийн одоо даатгалын чиглэлээр нийгмийн даатгал хэрэгцэн орчны босром болох сэдвэр одоо докторийн зэрэг хамгаалсан юм л хүн баг. Тэгэхээр та өөр одоо ам бүл хідүүлээ болсон бай. Хамгийн сүүл таныг чинь бас залуухан аа болсон гэж сонссон юм байна. Гэх хаа одоо би ч одоо 7 хүүхэдтэй. Тэгээд сая баг маань охин дөрсөн. Тэгээд одоо баг маань одоо ойд өгч энэ. Таны чинь Батгүй гişүн хамгийн залуу аав гэж 2 сарын өмнө тодорхойлжсэн шүү дээ. Үгүй л дээ. Одоо хамгийн хамгийн залуу аа бол одоо сангийн сайд байгаа болор. Өө за болор сайдас бүл нэмсэн юм байна тий. Тий сая хэдэн сарын өмнө
хүүхдэн төрсөн. Тэгээд хамгийн залуу бол болор сайтал байна да. Тэгээд дараа нь та юм байна тийм үү? Тийм. Ер нь зөвөр нас агсан хойноо одоо ингээд бүл нэмээд одоо хүүхдтэй болохоор танд ямар мэдрэмж төрж байна? Өө болсон болцсон хүн шүү дээ та чинь тийм. Мэдээж хүүхд гэдэг бол ерөөс тэр чигээрээ лаац чаргал л да. Тийм. Гэр дүүрэн тэр хүүхдийн үнэр тэгэл тэр хүүхдийн дуу шуу инээд ойлаан тэг бүх юм чинь л тэгэл гэр дүүр гэж байгаа чинь тийм. Тэгэхээр хүүхдүүд чинь том болоод ирэхээрээ тэгэл бүгд л нэг нэг өрөөнд дараад алга болдог. Эсвэл том хэдэн тустай гараад амьдрал хөгөө явцсан тийм. Тэгэл ер нь л жоохон ганцаардах тийшэд явж ирсэн л да. Тэг гэр бүлийнхээ хүнтэй байлаа. Тэгэл битээр ярьж ярьж л агшнараас хэр хол зөрүүтэй хүүхдэг гэсэн үү? Яг манай том ачч одоо энэ жил 10 тайм одоо. Тэгэхээр чин 10 настай л зөрүүтэй л бол тарах гэж байна шүү дээ. Тэгээд хүүхдийн давуу хэр угаав та хамгийн сүүлд? Гэхдээ яг одоо тэгэл нөгөө давуу угаадаг тэр цаг үе биш болсон юм шиг шүү дээ. Памперс айлал юм. Памперсаас гадна нөгөө хүүхдийн зориултаа нөгөө жижиг угаалгын машинж гарцсан юм байна. Хүүхдийн одоо янз янзын чивхнүүд гарцсан юм байна. Ер нь орчөөч хөгжөөд ер нь тэгэд бидний үе чинь нөгөө гараас өрөөдтөл хүүхдийн давуу угаадаг гэсэн юм өнгөрцсөн юм байна. Тэгээд тэр үед ч одоо нөгөө загасны тас мус төрхтөг тэгээд нөгөө даавын шаралчдаг тэрийн шарын нарлах гад гараас өрөөдтөл үрдэг гэсэн одоо тийм л байхгүй одоо тэгээд тэр хүүхдийн чинь одоо тэр хөл гар гэж зүг цан төрхтөг тас мус бүгдээрээ янз бүрийн гарцсан тийм ээ. Орчин гэдэг юм тиймдээ шал өөр болцсон юм байна оо тэр бидний үеэс бол тийм. Бидний уудаг хоол ундн ч өөр болцсон тэгээд. Эхнэр тань гэж 40-ийн ууч хоол гараад одоо хүүхд төрүүлнэ гэдэг бол эмэгтэй хүний хувьд бас нэгэн эрсдэлтэй байдаг шүү дээ. Хэцүү хэцүү. Тэгэл тэр чинь яг юу гэдгийг 20 30-тай хүүхд гаргах 40 хоол гарцсан хүүхд гарах гэдэг чинь шал хоёр өөр юм шүү дээ тийм. Тэгээд мэдээж тэр чинь хүүхдтэй нэ гэдэг чинь бол тийм амар юм биш ер нь бол. А ер нь тэгээд хүүхэд төрүүлнэ тэгээ хүүхдийг хүн болгом тийм ээ өсгөн тэжээн эрүүл сарвал байлгам тэгээ дараа нь хүмүүжүүлнэ гэдэг бол өөрө бүхэл бүтэн хэлсэн шинжилх ухаан тийм ээ өсөр их хөдлөмөр шүү дээ ер нь бол. Тэгээ энэ утгаараа би бол одоо шинэ олоолаа гэдэг хуулийн төслийг санаачлаад утгагүй өргөн барих гэж байна тийм. Энэ хуулийн төслөөр бол одоо шинэ хүүхдээ асарч байгаа ээжүүдийн одоо тэр хугацааг бол ажилласан тооцох тийм ээ. Ажилласнаар тооцох нэгдүгээр. Хоёрдугаар хүүл тэр хүүхдээ гэрте одоо хүмүүжүүлж байгаа ихэд одоо хүүхдийн ихэр бол 3 нас хүртэлнэ. Аа ихэр биш бол 2 нас хүртэлнэ одоо хөдөлмөрийн үсний одоо доод хэмжээтэй тэнцэх хэмжээний урамшуул бол нэмж болох ч байт юм. Гэхдээ маш олон заалтууд орсон ёо. Одоо их хурлын гишүүдтэй хамтраад энэ хуулийн төслийг босруулж байгаа. Тэгэхээр та нөгөө одоо хүүхдээ гэрте хараад байж байгаа ээжүүдийн зовлон хамгийн их мэдэрч байгаа тэр дундаа бас та өөр хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайд гэдэг энэ алтан тушаалаа бас давхар бодолцоод ер нь энэ хүүхдээ харж байгаа гэрте сууж байгаа ээжүүдэд зориулсан ийм хууль боловсруулах гэж байгаа юм. Энэ парламентд одоо дамжиж болов. Энэ хууль очоод 3 жилийн өмнө анх санаачлаа. Тэгэл одоо 3 жил л очоод да. Би сайхнаас гэж ойлгосон. Залуухан болоод сайхан санаачлаа болов гэж. Тэг, юу гэж тийм байх вэ? Тэгэд би бас энэ хуамын хөгжлийн бодлого, нийгмийн хамгааллын бодлого хэрэгцсэн сайд үед бол яг энэ хуулийг бол 3 жилийн өмнө санаачилсан. Тэгээд гишүүдтэй хамтраад энэ хуулийг дээр нэлээд ажилласан. Тэгээд одоо л ер нь жоохон төгчөнд да. Тэгэл энэ парламентын үед баталж амжих болов таа гэж бодож байна. За баталж амжтдаг юм аа гэхэд ядаж өргөн барьчих гэж бодож байгаа. Тэгээд дараа дараагийн парламентууд нь авч хилцэн үз тээ. Ер нь парламентаар орлого гэхэд нөгөөх нь төсөв мөнгөний асуудал үүсэн шүү дээ. Тэгэхээр одоо ихэт их одоо мөнгө ухраас боломжгүй гэсэн хариу авчих юм шүү дээ та юу гэж байна? Мөнгө бол асуудал биш тээ. Ер нь бол хэцээ хэцтэй бол тээ. Ер нь мөнгө. Таны тоцоогоор хэр хэмжээний мөнгө? Ер нь болгоныг дандаа мөнгөөр хэмжих гэж бодож байгаа бол тэгвэл амьдрал өөрө утгагүй л болно шүү дээ. Ер нь монголчууд энэ цөөхөн монголчууд өнөөдөр хүний хөгжил рүүгээ бол энэ хөрөнгийг бол зарах үед зарсан шиг зарах хэрэгтэй шүү дээ юм бол тээ. Хичнээн хүн хүнийх нь хөгжил хангагдсан байна. Хүн аятай таатай орчинд амьдарч байна. Хүний одоо амьдрах эргэцэн орчин нь одоо таатай байна. Тэр хэмжээгээр эргэл усад өөр өгөөж өгнө шүү дээ тэр бол тээ. Тэгэхээр тийм юм л бол мөнгө цацгатаа бол гардтах хэрэггүй л байхгүй тээ.
Та одоо улсын хурлын гишүүн, одоо засгийн газрын гишүүн гэдэг энэ давхар дийлдэй сайд ажил хийж байна. Тэгэхээр хажуугаар гэр бүлтэй хэр зэрэг цаг зарцуулж чадчих вэ? Би бол гэр бүлтэй айлхал цаг зарцуулдаг. Энэ болж өгвөл гэр бүлтэйгэл байхыг боддог. Тэгэл орой бас тэр болго эрт тариад чадахгүй. Тэгэл хамгийн эрт тариал тахтал 10-11 гэл харьж байгаа. Өглөө тэгэл 6-7 гэл бас ол гарна. Тэгээд яг үнэндээ бол гэр бүл гэдэг бол хүний амьдралын анхдагч орчин шүү дээ. Тэгээд гэр бүлдээ цаг гаргахгүй байх хэрэг над байхгүй. Тэгэхээр ядаж 7 хоногт нэг өдөр ч үд юм уу? Бүр байк нахс өдөр ч үд юм гэр бүлдээ зарцуулж тед нартаа цуг ээж бас цуг хоолд цуг одоо тийм ээ. Нар сэлхэнд гардаг ч юм уу ингээд байхгүй бол энэ ч амьдрал руу утгаалт шүү дээ. Тэгэхээр том хүмүүст тань тусдаа гараад зарим нь ч одоо өр хүмүүсттэй болсон байх. Тэгэхээр та ерөн зүгээр хүүхдүүдийнхээ боловсролт хэр зэрэг анхаарсан бай? Одоо бага хүүхдүүдээс чинь бас сургуульд явдаг хүүхдүүд байгаад баг. Тэгэхээр ямар сургуульд явдаг вэ? Хөөе, хүүхдүүд маань бүгдээрээ л Монголд сургуульд төгссөн. Тэгээд яг хөө нэг охин маань одоо хамгийн багаас багын дээдх охин маань одоо Туркэд энэ жил анхаарах сургуульд төгсөж байна. Тэгээд хүүхдийн эмч мэрэгчлээ төгсөж байгаа. А бас нэг охин маань зөв магистрт Америкт сурч байгаа. А энд Мосин одоо компьютерийн инженеринг төгссөн. Тийм. За том охин маань багшийн их сургууль төгссөн. А том хүү маань Мосин гадаад харилцаа төгссөн. Дунд хүү маань одоо Монголтос энэ дэврэнд дээр сургууль төгссөн. Гэ дандаа л дотоод сургууль төгссөн хүүхд. Дунд сургууль сурдаг хүүхд байгаа юу? Дунд сургууль сурдаг хүүхд байхгүй. Хамгийн бага маань одоо Мосин хууль дээр сургууль энэ жил төгсөх курс гэдэг явж байна. Би ягаад ингэж асуугаад байна гэхээр таныг нөгөө одоо гурван тамир гэд бас хувийн дунд сургуультай учраас тэр сургуультай нь явсан явдгийн болов уу гэж асууж байгаа юм бол. За ер нь бол баг хэд нь бүгд л тэр гурван тамираа төгссөн дөө. Аа. Гурван тамир ч одоо байгуулдаад 18 жил болчихлоо шүү дээ. Аа. Тэгэхээр энэ хувийн сургуультай нь ер нь хэр зэрэг сургалтын чанараар ер нь бусдаас харьцуулахад ямар тэрийг би үнэлэхгүй шүү дээ. Тэгээ тэрийг тэр одоо тэр солилцож байгаа хүүхдүүд, тэдний эцэгчүүд тий. Тэд нар л дүгнэх байха. Ер нь зүгээр ингээд одоо ингээд ээлсэлт мэсэлд болоод эхлэхээр одоо танаа сургалт хүүхдэд оруулах гэсэн хэлээд өгөөч, яриад өгөөч гэсэн юм л их олон болцсон байна лээ. Тэгээ бодвол одоо гайгүй байгаа болоод гэж хүмүүс ярьдаг байлгүй тий. Нэгдүгт, хоёрдугт хөл нийслэлийн дүүргийн тэргүүний сургуулаар удаа дараа шалгарлаа тий. Тэгээд төгссөн хүүхдүүд маань ингээд харж яхад дандаа сайн сайхан явж байгаа гэдэг тий. Тэгэл зүгээр үүсгэн байгуулагчийн хүүхдүүд явдаг гэхээр бас арай багш нар нь дүнгээ жишээлбэл муу тавьж чадахгүй ч юм уу иймэрхүү байдал бас үүсчихсэн. Би бол бас сургуулийн үүсгэн байгуулагч биш л дээ. Үүсгэн байгуулагч нь манай ээж. Тэгтэл ер нь хамаатай л явж дээ тун ойр. Гэхдээ яг хөө тэгэл хүүхдүүд том охин маань 3 тав сургуулийн захирлаар ажилладаг. Тэгэл охин маань өөрөө тэр сургууль өөрөөр л аваад явд. Би нэг тэр болох юмд оролцоод байдаг ч гэх. Тэ. Ямар сурдаг байсан бэ гэж асуугаад байна хүүхдүүдтэй. Ямар ч гэсэн муу авдггүй л байсан баг. Өө нэг яг нэг гоцхоод юу гэдгийг тасраад одоо нэг мундаг сураад ч юм уу сүүл бүр одоо хоцроод чихалоц суулаад ч юм уу аль нэг нь болдгоо тэл ердийл хүүхдүүдтэй адил сурчгаал төгсдөг. А зарим нэг ганц нэг банд маань бас чихалуун сулж байгаа үед гарч ил гэдэг бас тэгэл хүүхдлэн чин тий. Тэгэхээр та чөлөө цагаа ер нь одоо яаж өнгөрөх дуртай вэ? За би ч одоо хуучин бол бас аанд их явдаг байлаа, загсанд их явдаг байлаа. За тэгээд биеийн тамир одоо спорт араас ойр зур хичээлдэг байлаа тий. Тэгээд одоо бол ер нь би жоохон тийм хөдөө аж ахуйн чиглэлийн одоо аж ахуй сонирхдаг тэр чиглэл рүү нэг жоохон юм сонирхож үзэж харж тэр чиглэлийн юм жоох хийх гэж бас оролддог. Тэр хоббитай болчиход байгаа юм даа сүлээд. Одоо жишээ нь одоо юу гэдгийг өхөр одоо малда одоо тэгээд нэг хүлэмжийн одоо тариалан тийм ээ. За одоо чацарган одоо өхрийн нүд тарих тарайлангийн жижиг хөрхөн талбайч гэдэг юм. Иймэрхүү юм сонирхол одоо тэр нь илүү надад их гоё амралт болдог тий.
их хурлын гишүүдийн одоо хөрөнгө орлого хамгийн сүүлд одоо нийтлэгдсэн байсан. Тэндээс харахад хамгийн олон малтай, хамгийн их газартай гишүүд гэж нэр нь гараад багш гэсэн. Та аль төвшөнд нь явна? Тэгээ би нэг дунд тавьд нь л явах. Нэг одоо юу гэдгийг одоо өч хүүн чадаашээ гэдгийг нэг тасархаа одоо тэр том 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 одоо хөрөнгө мөнгөтэй ус отол яаж зэрэгцв үү тий. Тэгэл би тэр үйлсэн шүү дээ. Ер нь бол одоо манай тэр гэр бүлийн одоо компани манай хүүхдүүд ээж маань одоо ингээд энэ 26 жил энэ компанийг авч явж байна. Би өөрөө анх 90 оноос энэ компанийг үүсгэн байгуулалал 95 он хүртэл би өөрөө удирч байсан тий. Тэгэл 95 онд улс төр ажил шилжээл энэ тэгэл одоо тэр цагаас хойш дүү маань авч явсан. Тэгэхээр та бизнесээ босгохын тулд бас гахаа зөөхөөс ахвал бүгдийг хийсэн. Тэгээ юу үсгийг хийх юм бэ? Би бол нэрээ одоо энэ ганцагчд яг юу хийж ирсэн бол би бол нэрээ өөрөө нөгөө биеэрээ яг дунд нь байсан болохоо айгүй сайн мэддэг. Аанх одоо яаж намаа хийж ирсэн бэ? Ямар намаа бараа зөөж ирсэн бэ? Гэхдээ хамгийн анх ч одоо 90 лөө нэг хэдэн цас нөгөө өөрхи хадгаламжийнхаа хэдэн цасыг авч аваад тэгэл тэндээс нэг 10 ширхэг билүүдтэй нэг өдөн гүртэг авцраад энд зараад чи 2 илүү 3 нуугчсан санагдаад ах юм. Тийм үү. Тэгээд би ч нөгөө багнуурт байж байхдаа багнуураас нөгөө багнуурын орс дэлгүүрээс их 8 яддаг байсан. Та ч багнуурах л үү? Тэр үгүй би зөв багнуурт нэг жил амьдарсан тэнд ажилласан. Тэгээд орс нөгөө юм эрэгтэй хүний тийм юудэнтэй нэг гой күртгнүүд тэнд одоо 154-өөр авдаг. Тэгээд энэ одоо хуучин нард болцох шүү дээ. Одоо биш одоо нэг юуны динжи мянга. Тэр захтаас чинь гаргаж ирээл тэнд чинь нэг доотл нэг 280 300 мууга зарчдаг. Нэг нуглаа доо. Энэ хүн хоорондоо? Йоо тийм. Багнараас Улаанбаатарын хооронд. Тэгтээ энэ хоёрын хооронд чинь их хол байлаа шүү дээ. Одоо нэг шугамтуусаар явна. Зам муутай байсан. Талдаа 4 цаг явдаг шүү дээ. Хамгийн сайн явлаа гэхдээ. Заримдаа 5-6 цаг явна. Дугуй мугуй хагаран заримдаа баг хоноо өнжин шаху явж ирдэг. Ивэс чинь чинь ийм засвар мацвар байгаагүй чи. Цус шорон замтай. Тэгээд л тэр оо паа цавтаасан дотор чинь битүү хүн суучин. Тэгээд суудл алдахгүй. Тэгээд нөгөө тэр чинь залууч яаж тэгээд залуучууд бол босогорол явна шүү дээ. Тэр настач бол суун тэгээд битүү хөөс шороо гэл. Тэгээд багнуураас хат орч гэ чинь нэг шороотой төмсшгэл юм гоож ирдэ шүү дээ. Тэгээд гэртээ орж усаасан дорж хүм болдаг тий. Тэгэл оройн буцаад боогоон суугаал явна. Тиймэрхүү л энэ тал. Тэгэд яг миний анхны бизнес тэгж л эхэлж байсан. Тэгэл сүүлийн жилүүдэд таны хөрөнгө орлого хэрэг зэрэгт нэмэгдв. Нөгөө талаар бас сүүлийн үед энэ офшор дасны тухай асуудал бас дүүлэн тариад эхэллээ. Зарим одоо бизнесчид, бизнесмен улс төрчид бас энэ офшор данстай байсан гэсэн мэдээлэл гарч ийн. Тэгэхээр таны нэрч бас дунд нь явж байгаа нэг юм мэдээлэл нэг сайт дээр гарсан байсан. Өө тийм намайг ч одоо офшор данс мастаа болгоод офшор данс гэдэг юм чинь бас гэсэн үг тэгэхээр. Гэхдээ надад юу ч байхгүй. Тэгээ надад тийм офшор данс ус байгуулах тах. Нэгдүгээр ямар ч тийм сонирхол хаал, хоёрдугаар тийм хэмжээний хөрөнгөч байхгүй тий. Тэгэхээр та офшор дансгүй юм байж. Тэгвэл одоо энэ Монголынхаа банкудад тодорхой хэмжээний хадгаламжтай юу? Надад юу үед би юм байхгүй. Надад бол хадгаламж байхгүй. Тийм үү. Хүүхдүүдтэйгээ зориулж хадгалах гэсэн бод байдгүй. Хүүхдүүдэд бол нэг жаач бол юм би тий. Тэгээ нэг тийм оо амтунд гайхуулах юм байхгүй зүгээр. Өөрөө л одоо хөвөнд байдаг хэмжээний л хадгаламж байна. Одоо энэ сүүлийн үед энэ эдийн засгийн хүндрэл гэж яриад байна. Энэ хүндрэл таны одоо энэ компани бизнес үйл ажиллагаанд юу нэр нөлөөлж байна? Би зүгээр өнөөдөр бодтыг энэ эдийн засгийн хүндрэл яг дэлхийн нийтээр л яг юм эдийн засгийн таг орчинд л байна л да. Өнөөдөр олон улсын зах зээл дээр одоо нэг толт бол уулуурхаан баялагын үн унаад эхэлчихлээ. Гэт энэ бүгд бол эргээд маш олон улс оронд бол эдийн засаг маш том том хүндрэлүүдийг авчирч байна л да. Тэгэхээр манай том алдаа юу байсан гэхээр нөгөө сүлийн чилүүдэд нөгөө уулуурхад хит шүтээд уулуурхад төшгөлсөн те нэг тулгууртай эдийн засгийг хөгжүүлэх гэж оролцсон. Энэ бол манай асар том алдаа. Тэгэхээр одоо саяны 4 жил бол энэ одоо эдийн засгийг солонгоруулж яриад байгаа шүү дээ. Одоо аль болох олон тулгууртай эдийн засгийн бүтцийг бий болгоё. Хөдөө аж ахуй, мал аж ахуй, аж үйлдвэр одоо шинэ уулуурхаг ашиглахтаа түүхийн дээр нь одоо юу гэдэг нь одоо тэр төмрийн хөдөлмөр, тэр янзрын
сим байж мажуулаад хэж түүхийг нь гарах биш. А дотооддоо боосруулдаг те нэмээ үртэг шингэсэн одоо өндөр үртэгтэй болгож гаргая гэдэг. Энэ бүх юм яваад эхэлж байгаа нь бол өөрөө маш зүв бодлого. СМТ бид нар дотоод хэрэгцээг бүр хангахчлаа. Одоо төмөр арматураар дотоод хэрэгцээг бүр хангах гэж байна. Тэгээ эн чинь бид одоо ингээд үйлдвэрлэлийг бий болгоод баялаг бүтээгч төр хэсгээ дэмжиж төрлөө хөрөнгө оруулалт хийж өгөх юм бол юм босч болдгийг юм хийж болдгийг мэдэ харуулж байгаа том жишээ. Хэдийгээр эдийн засгийн хүнд байгаа ч гэсэн бид сая бол энэ 4 жил бол гайхамшигтай олон том бүтээн байгуулалтуудыг хийж чадлаа шүү дээ. Таны өрөөнд орж ирэхэд өрөөнд тань энэ хар цагаан сүлд байж яхад хэр та бас нэгэн шүтлэгтэй хүн юм аа да тэр тусмаа бөөгөн шашинтай холбоотой юу эсвэл энэ төрийн одоо яс уламжлалтай холбоотой юу? Үгүй зүгээр бид нар чинь Монгол уламжлалаар дэдэлтгэл арт юм шүү дээ тий. А зөвөр өнөөдөр бол энэ одоо бөөх цаавал одоо хар цагаан туг тагтагч гэдэг юм уу тэгж ойлгож болохгүй шүү дээ. А ер нь бол өнөөдөр монголчууд бид нар өг дээдсээс эзэн богдчин сааныхаа үеэс энэ Монголын төрт ёсыг уламжлаж дэдэлж ирсэн арт юм тийм ээ. Тэгээ яг уу бид өнөөдөр энэ төрийн хүний хувьд тийм ингэ хар цагаан туг байх хэрэгтэй бодож л өрөндөө залсан. Ер нь бол энэ хар цагаан туг бол ер хүн болгонд байж ах хэвээр туг сүлдийн гэсэн тийм. Тэгээд тэр утгаараа ялангуй төрийн үнд байж ах хэвээр ийм төгсөл гэж тэр утгаараа залсан. Тэгэл бас залаад удаж энэ дөө. Тийм. Энэ чинь бас буруу зөрүү залах юм бол бас ширүүн байдаг гэж сонссон. Ёс заншлаа маш сайн судлах хэвээр. Харин тийм. Тэгээд тэрийгээ яг тэр ёс заншлын дагуу л одоо хэрэгжилж шүтэж тийм ээ явах хэвээр юм байт юм л да. Тэрнээс дуртай хүн болгон бас салаад тэгээд тэрийгээ залж чадахгүй ёс заншлаа мэдхгүй бол хэрэггүй шүү дээ. А ер нь зүгээр хүн сэтгэлээрээ л бас судалт хандж явах хэвээр. Би бол тэгж боддгий. Ер нь тэгээд Монгол бол ямар шишинтэй хүн бэ? Би бодлын шишинтэй. Аа. Тийм бэ. Тэнд нэг далайн өвшөд мөргөж байгаа зураг таны зураг мөн үү? Тийм, миний зураг. Аа. Би гэхдээ хүмүүстэй адилхан өдөр шөнөгүй одоо бурхан байна уншаал одоо үздэг харддаг хүн л үгүйгээл тий. Аа. Тэгээд байдгүй л тий. А зүгээр л одоо нэг сартаа ганцаардаа ч гэдэг юм уу гандан гарч нэг генерас бурхандаа мөргөж зоолор гэдэг. Дүүтэй автаа сэргэж та зоолор гэж ном уншуулдаг. Өөрийгөө даатгадаг. Тэгэл за мэдээж нэг жилдээ нөгөө баярууд шүү дээ цагаан сар одоо наадамч гэдэг юм уу. Онцгой тохиолдол баяруудаар одоо бас ном уншин заслаа хэлгэн тий. Энэ жирийнлэг хэрэглээтэй. Анаас нэг одоо зарим нэг хүмүүс байдаг шүү дээ. Бүөр ингээд бүр тэрүүгээрээ бүр өвчлөлдсөн тий. Тийм юм бол байхгүй. А би бол бөөгийн шашны хүндэлдэг. Яг нь бөөгийн шашныг бол би үүсгэдэггүй. А яагаад гэхээр өнөөдөр бөөгийн шашин бол Монгол төмний унаа шашин шүү дээ. Энэ бол бодлын шашин юугаараа илүү гэхээр бусад шашныг бодвол ингээ хараад илүү тийм философи тий талаасаа илүү удаа аливаа юмны үн чанарыг судалдаг, танинж мэдэх гэж оролддог. Ийм шашин юм шиг санагддаг надад илүү удаа тийм ээ гэгээлэг. Таныг хараад байхад их ширүүн дөрүн юм шиг төрөгчин тэгж харагдаад байгаа. Тэгсэн мөртлөө бас яг уг чанартай бол их зөөлөн юм байгаа юм шиг гэж таны ойр байдаг хүмүүс надад хэлсэн. Тэгээ би одоо яагаад тийм хүнд ширүүн дээр харагдтыг мэдэхгүй зүгээр. Надад бас тэгж харагддаг л дааж байгаа ширүүн хатааж магадгүй гэж. Нөгөө хэлгэсүүгээ шууд хэлчдэг. Айныг нэг нэг дагаж одоо намраад байдаг болохоор тэгж харагдт юм байл гот. А тэгэд одоо би ганц өөрөөс чинь биш өөрөөс олон хүнээс сонсч лээсэл та. Тэгээд аль болох би бол нэг хүнийг одоо янз бүрийн байдлаар одоо юу гэдэг юм дээрлэхэ дарамтлаад одоо хатуу ширүүн авирлаад ч гэдэг юм уу байдаг тийм тохиолдолд бол байдгүй. А мэдээж шаардлага тавих а нэгэнд хинэгэнд одоо хэлэх гэсэн үг хэлэх тэр асуудалтай би шууд л хэлчихдэг тийм. Энэ тэр нь амар байдیں۔ Энэ зам тань магадгүй цэргийн сургалт төгссөнтэй холбоотой юу эсвэл аав ээж тань бас иймэрхүү яг цэргийн сургалт хүмүүжил би. Тэгээ ер нь бол цэргийн сургалт ч бас хүнийг их гоё хүмүүжүүлнэ шүү дээ тий. Тэгээ энэ цэргийн сургалт бас хүнийг бол их амьдрал бэлддэм дөө. Одоо сонголт нэр дэвшигчээ тодорч эхэллээ. Та одоо нэр дэвших эрхээ авч чадах уу?
намаас тань дэмж хөлөөл гэж асуугаад байна. Одоо би тэрийг мэдэхгүй шүү дээ. Тэгэл нам шийднэ. Тэгээд мэдээж би өөрөө нэр дэвшүүлнэ. Тэгээд нам өрөө дэмжүүл тэгэл дэвшэл явна. Тэ. Ерхэш дэвшүүлэх хүлгүүдтэй тийм. Сүүлийн үед бас нөгөө энэ тойргийн мандат өөрчлөгдсөнтэй холбоотойгоор бас зарим нэр дэвшигчид одоо шилжээд ах шиг байна л да. Таны хувьд их магадлал байгаа болов уу? Тэгээ би боддөө шүү дээ. Яг ингээд одоо чи болно уу? Улс төрт одоо чиний гүйцэтгэх үүрэг дуссан. Та одоо чөлөөндөө гараа гэд баянголчууд нуудыг тэлэх юм бол би тэгээ чөлөөндөө гараа л явчихна. Би тэгж өөр аймаг дүүрэг сонгоод яваад тахгүй. Ер нь бол яг миний итгэвчтэй улс төрийн амьдрал маань Баянголттой холбоотой. Баянгол дүүрэг дээр л одоо улс төрийн одоо гараа маань эхэлсэн. Баянгол төрөл дуусхын жууд тий. Тэгэхээр өөр тойрог руу явах сонирхолгүй юм байна тийм үү? Яг сонирхолгүй гэж намайг бол бас ирээч ингээд юу гэдгийг мараад дэвшээч гэсэн нэг их саналуд нь зөндөл ирчихсэн тий. Тэгээ би тэр болгонд нь зөвөр баярлалаа. Наад одоо үнэхээр гэж өөр сонголтыг одоо юу гэдгийг боломж алгаал гэж хариу өгтээ. Одоо таны их хурлын гишүүний болон засгийн газрын гишүүний бүрэн эрхийн хугацаа дуусах гэж байна. Энэ хугацаанд та ер нь хийхэд төлөвлөсөн ажлынхаа хэдэн хувьд нь одоо гарч чадсан гэж бодож байна? Тэгээ ер нь бол би тэд хэдэн хувь гэж ер нь тооцоолж үзээг байна. Энэ ажил чинь дуустдаггүй шүү дээ. Дуустдаггүй л ажил байхгүй юу? Эхэлдгүү дуустдаггүй ажил. Мөнхийн үргэлжилж байгаа ажил тийм ээ. Төрийн ажил гэдэг чинь тийм шүү дээ ер нь бол. Тэгэхээр би бол яг зөв ажиллаж байгаа хугацаанд эргээд их хурлын гишүүний хавьд нийтдээ нэг одоо парламентод байх хугацаанд 52 хувь санаачилсан юм байна. Эндээс чи хэдэн батлагдсан? 31 хувь нь батлагдсан юм байна тийм. Оо та чи рекорд тогтоож байгаа юм шүү. Тэгэхээр энэ бол усны ажлын үзүүлэлт болох бах тийм ээ. За тэгээ их хурлын тогтоол, засгийн газрын тогтоол тэмдэглэл дууссан асуудал гэж ярих юм бол одоо бараг л 2-300 га тийм байгаа хөө тийм. А тэгээд дээр нь одоо юу гэдэг вэ? Бүтээн байгуулалтын чиглэлээр саачилж ирсэн ажлууд хөл бас нэлээдгүүл юм би. Тэр болгоны би бас ингээд тайлан болгоод эргэд жил болгон хөргүүлдэг. Тэгэхээр одоо улсын хурл дээр одоо хамгийн сүүлд одоо ямар хуйлууд одоо яригдхаар хүлээгдэж байгаа бол? Ер нь бол олон хууль биш шүү дээ. Одоо шинэ манай хуулиудаас ихэл байна л да тийм. Одоо хуамын бүлгүүдийн чиглэлээр шинэ хүүхд төрхийн тухай хууль батлуулсан, өвчлөн шилтэй хүн төрхийн тухай хууль батлуулсан тийм. Одоо залуучууд, эмэгтэйчүүд, ахмад төрхийн тухай хууль гээд 3 хуулийн ажлыг ажиллаж байна. А дээр нь одоо маш чухал хууль бол гэр бүлийн тухай хууль одоо батлагдах хэрэгтэй тийм ингээд хэлцүүлэн шатнд явж байна. Гэр бүлийн хүчирхийлийн хэсэг тухай хууль мөн явж байна тийм. Гэр бүлийн хууль гэснээс одоо 5 сарын 15-ны өдөр бол одоо дэлхийн гэр бүлийн өдөр байдаг. Маргааш уу? Тийм. Тэгэхээр би бас энэ дэлхийн гэр бүлийн өдөрт зориуллаад бас одоо танад л ийзен ярьсанд орж байгаа зошионыг ашиглаад бас нийт монголчуудаа, нийт Монголын одоо гэр бүлүүдтэй тийм ээ. Монгол улсад байдаг 780 гаруй мянган өрх байна. Энэ өрхүүд нийт өрхүүдтэй. Энэ одоо дэлхийн гэр бүлийн өдрийн мэндийг дэвшүүлээ. Тэгэд үргэлж аазч аргал тийм ээ. Эрүүлэг сайн сайхныг хүсье. Тэгэд үр хүүхдээр өнөр өтгөн аз шаргалаар дүүрэн сайхан гэр бүл байгаасай гэж Монголын бүх гэр бүлүүд л хүсье да. За ингээд бидний урилгыг хүлээж авч ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр одоо хууль тогтоох байгууллага дээр таны осноочсон нэлээд олон чухал хуулиудаас хүлээгдэж байгаа юм байна. Тэгэхээр энэ үлдсэн хугацаанд эдгээр хуулиудаа батлуулахад та бас нэлээд анхаарлаа хандуулах бах. Нөгөө талаар өнгөрсөн 4 жилд одоо нийгмийн хамгааллын чиглэлээр маш ч олон чухал хуулиуд батлагдсан. Тухайлхан бол энэ хамтын тэтгэврийн тухай хууль болон нийгмийн хамгааллын хуулийн өөрчлөлтүүд, нөгөө талаар бас энэ ирээдүйн тэтгэврийн сангийн тухай хууль, гих мэдчилэн дурдаад авах юм бол маш олон чухал хуулиуд батлагдсан байгаа. Эдгээр хуулийг одоо хэрэгжүүлэх асуудал дээр засгийн газрын гишүүний зүгээс та бас хувь нэмрээ оруулж ажиллаарай гэж хүсэе. Ингээд таны цааш нэг ажил амжилт хүсье. За баярлалаа. Таналлиз хамт олон жигсэн ажил амжилт хүсье. За баярлалаа. За манай энэ удагийн ам нээл зочны ярилцлагаар хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайт эрдэнэ оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч та хүнд баярлалаа.